Тэнгэр Белла Beauty салон хурим нарийн сар үргэлжилж байгаа энэ цаг үеийг тохиолдуулан онцгой үр дүнтэй хамгийн хэрэлттэй байдаг арьсны бүх төрлийн асуудлыг нэг дор шийдэх курс эмчилгээнүүд болон бусад онцлог үйлчилгээнүүдтэй 20-50% хямдралтай урамшуулал зарлалаа. Хүн амьтан ургамлаас гаргаж авдаг үүдэл эс хэмээх шинэ найрлага шинжлэх ухаан төдийгүй гоо сайхны салбарынхны анхаарлын төвд орж төрөл бүрээр судлаж арьс эмчилгээ ашиглаж байна. Үүдэл эс нь арьсны өөрийн нөхөн төлжих үйл явцыг эрчимтэй дэмжсэнээр эрүүл гялалзсан арьсыг бий болгож хөгшрөлтийн эсрэг өндөр үр дүн үзүүлэх чадвартай гэдгээрээ алдартай. Үүдэл эс skin booster, уураг, ихэс шингээх, мэсгүй зүүгүй, өвдөлтгүй шинэ технологи юм. Гоо сайхны хагалгаатай ижил үр дүнтэй арьсыг мэсгүүгээр өргөж чангалдаг нэг оролтоор 5-аас 10 насаар залуужуулах үйлчилгээний хамгийн сүүлийн дэвшилтэт технологи болох HIFU болон ультра аппаратандаа мөн 50-60% хямдрал урамшуулал зарлаад байгааг онцлон тулгая. HIFU дэвшилтэт технологи олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн эсийн түвшинд үйлчилдэг тул эластин, коллагены уурган эсийн нийлэгжилтийг идэвхжүүлж хөгшрөлтийг удаашруулан эмчилгээний дараах үр дүн болон арьс залуу чанараа 1.5-аас 3 жилийн хугацаанд хадгалдаг гэдгээрээ онцлогтой. Мэсгүй хийгдэх бөгөөд хавдалт болон эдгэрэх хугацаа шаардахгүй, өвдөлтгүй, ямар нэгэн шарх сор үүсгэдэггүй тул шууд ажилдаа явж болдог гэдгээрээ давуу талтай. Мөн хазрын улаан арилгах лазер эмчилгээ, арьсны нүхжил батга нөсөө тул барилгах, арьсны өнгө сэргээн, залуужуулах болон арьс өргөж чангалах лимфийн массаж, коллаген, гиалурон нийлэгжилтийг идэвхжүүлэх биолифтинг аппарат, био барай, арьсны бүх асуудлыг шийдэх курс эмчилгээнүүд бүгд найрамдах Солонгос улсын шинэ технологи болох эргэн таргалахгүйгээр эрүүлжүүлэн тураах дотор гадна өөхийг хайлуулдаг эко тюнинг зэрэг цогц үйлчилгээндээ ч мөн урамшуулал зарлажээ. Тэнгэр Белла Beauty салон 90 гаруй төрлийн арьсны цогц эмчилгээг мэргэжлийн өндөр түвшинд тав тухтай тансаг орчинд бэлэгтэй урамшуулалтайгаар үйлчлүүлэх боломжийг бүрдүүлсэн байгаа тул та бүхнийг өргөнөөр үйлчлүүлэхийг урьж байна.